хурлын бие тэмдэгт. Улсын хурлын гишүүдийг эргүүлэн татаж тэдэнд хариуцлага тооцдог болох нь нийгмийн захиалга гэж хэлж байна. Ерөнхийлөгчөөс өргөн барьсан сонгогдตก болон томилогддог албан тушаалтнуудад хариуцлага тооцох тухай хуулийн төсөлт их хурлын гишүүнийг эргүүлэн татах тухай заалтууд орсон байгаа юм байна. Гэхдээ энэ санаачлалыг зөвхөн сонгогчид гаргадаг байх, тэдний 15-аас доошгүй хувь дэмжсэн бол тухайн гишүүнийг эргүүлэн татах эсхийг улсын хурал хилэлцэж шийтгэр оруулжээ. Эцсийн шийдвэр авах мэдээж үнцөлөөр их хурлаа учраас тэр их хурлаа хадгалагдана. Гэхдээ тэр эргүүлэн татах үндслэл болдгийг нь бол тухайн тойрон гишүүдийн сонгогчдын 15-аас доошгүй хувь гэдэг. А гэхдээ нэг тойроос чөлөөл одоо тухайн тойргийн нэг орон нутгийн нэгжээс нь цуглуулахгүй. Жишээлбэл өөр анги аймгийн хар орон суман дээр очиод хүнхтэйгээ тэндээс цуглуулчихгүй гар усгээ. Яг тэнцүү тооны одоо бүх сумуудаас тэнцүү тооны төлөөлөлөөр тэр 15% цуглуулна гэсэн үг л дээ. Гишүүнийг эргүүлэн татах санаачлалыг өрсөлдөгч нэр дэвшигчдээс эсвэл улс төрийн нам гаргахгүй гэсэн хаалт байгаа юм байна. Мөн сонгуулийн дараа нэг жил, сонгуулиас өмнө нэг жил энэ асуудлыг ярихгүй. Бүр ерхий хугацаанд нэг гишүүн дээр хоёроос дээш удаа эргүүлэн татах асуудал тавихгүй гэсэн хязгааруудыг төсөлд оруулжээ. Яг улс төрчтэй өөрсөнтэй хамаатай хуйлуудыг бол улсын хурал одоо батлахтаа хойрог байдаг л да. Жишээлх юм бол давхар дээл гэж манайхан нэрлээд байгаа тийм. Энэ хуулийг бол улсын хурал батлаагүй шүү дээ. Тэгэхээр улсын хурлын гишүүдэд хариуцлага тооцох эргүүлэн татах энэ хуулийг жишээ нь парламент энэ парламент жишээ нь батлна гэдэгт хэр найдвар тавьж байгаа. Ямар ч байсан энэ хуулийг ерөөлж санаачлаад өргөн барьцсан. Хилцэн батлах нь бол улсын хурлын бүр их асуудал. Тэгээд мэдээж хэрэг улсын хурлын гишүүн гэдэг бол миний ойлгож ард түмний төлөөлөл ард түмэнд өнөөдөр юу хэрэгтэй вэ? Ямар бодлого хэрэгтэй вэ? Юу өгөх чинь те тэр зүйлийг л ууг нь бол дуу хоолой нь хэрэгжүүлж явах хэрэгтэй хүмүүс гэж би хувьдаа ойлгодог. Яг энэ өнцгөөс харах юм бол улсын хурлын гишүүд бол энэ хуулийг бол нөгөө дэмжиж батлах талд нь байх болов уу гэж хувьдаа харж байгаа. Төрийн өндөр албан тушаалтнуудад хариуцлага тооцох тухай хуулийн төсөлд гишүүдийг хариуцлагажуулахаас гадна төрийн томилогддог албан тушаалтнуудыг ч гэсэн хариуцлага одоо алдаж хууль зөрчсөн бол огцруулдаг байх заалт орсон. Улс төрийн өндөр албан тушаалтан хууль зөрчсөн бол олон нийтээс уучлалт гуйгаад албан тушаалаасаар чөлөөлөгддөг болохыг зааж өгчээ. Энэ хууль Монголын улс төрд өгүүлэгддэг ёс зүй хариуцлагыг авчирж болох юм. Гэхдээ гол нь алхтаа тэнц газар шиг захиалгаар ажиллаж сонгогчдын гар үсэг цуглуулж өрсөлдөгчөө эргүүлэн татах боломжийг олгох ёсгүй лээ. Сэнийг мэдээ Батсангэл.